Нөгөө тэйгүүр одоо сошиал орчинд одоо ингээд заримдаа ингээд ороод үзэхэд, ялангуяа одоо миний одоо тэр хүнд өвчин туссан, өвдөлттэй байгаа, тийм эм тариа олдохгүй байна. Тийм ээ, ялангуяа тэр саяны дурдаад байгаа тариануудыг нэлээ эрэлхийлээд байгаа байхгүй. Тэгээд тэрийг өөрөөр хэлбэл тиймэрхүү одоо өрөвдүүлэх тактиктаа зар тавьж олж авч хэрэглэдэг хэсэг бүлэг хүмүүс нийгэмд бас нэлээдгүй болчихсон байгаа. Яг мөн чанартай тэр эмийг хэрэглэж исэн одоо аавдаа ч юм уу ээж ойр дотныхоо хүнд хэрэглэж исэн хүмүүс нэг илүүчлээд өгдөг юм байна л даа. Өгөнгүүт шууд одоо юу гэдгийг мөнгө төгрөгөөр нь худалдаж авангуудаа гараад шууд ингээд тарьж исэн тохиолдлыг би бас харж исэн байхгүй. Тэгэхээр энэтэй холбоотой бас асуудлууд нэлээ их байгаа. Тэгээд одоо бас л одоо нийгэмд нэлээд гүү төвөгтэй асуудлын нэг болоод байгаа шиг байна, тийм ээ.